Монгол ордын нам өөрийгөө булшилчлаа. Та нар дуусцаад. Улс төрчсөн мэдгэл биш ээ. Та нар үндсэн хуульд халдчлаа. Төрийн эрхийг хууль бусаар авах энэ бүх булаан ажлыг хийчлээ. Би 3 зүйл хэлмээр байна. Нэгдүгээрт энэ бүхний үр дүнд сайдын суудалд тачаатсан хэдэн нөхдүүдийн хүсэл хангах ба. Бүгд мэдж байгаа шүү дээ. Бүгдөө давхар дээрлэх болно. Ёсцоо хувьд улсын хурал өнөөдөр энэ улсын хурал сонгогдохдоо гишүүн болохдоо бид төсөв батлнаа, хууль батлнаа гэсэн. Одоо төсвийг захиран зарцуулдаг эрхийг бид өөртөө авч яана гэсэн. Энэ гишүүд нь давхар дээр нэрийдлээр мөнгө захиран зарцуулдаг тачаатсан эрх мэдлийг цэцээр захиалга хийж авлаа. Цэцийн хідэн 7 нороор. Ямсрангай хэлсэн байдیں۔ Монгол оронд урамгчд 7 нод хизээд байсан. Гэхдээ эх оронцот нь ганцаардахгүй гэж нүгэлжсэн. Өнөөдөр бүгдийн Монголын ард түмэн уншиж байгаа. Одоо энэ үндсэн хуулийн яг эзэн нь бол ард түмэн шүү дээ. Бидэнд бол ард иргэд 500-600 хууль батлах эрх өгсөн. Тэр захиргааны хууль, эрүүгийн хууль, ардын улгаа эзэн залог яаж шоронд хийх вэ гэдэг хууль батлах эрх нь бидэнд байдаг. Харин улс төрчид өөрөө өөртөө азар газаргаар нь төсөв баталдаг, төсөв захиран зарцуулдаг эрхийг хулгай хийвэл Монголын ард түмэн шийдэрэй гэж үндсэн хуулийн цэц байдаг. Би 20 дугаар зүйлийг хэлмээр байна. Үндсэн хуулийн 66 дугаар зүйлийн 22 дахь заалтаар цэцэн шинээр гарч буй хууль, зарлиг, улсын хурал, ерөнхийлөгч, засгийн газрын шийдвэр үндсэн хууль зөрчилгүй эсэх асуудлаар л дүгнэлт гарах ёстой. Монголын улс төрчид Монголын ард түмний эрх ашиг золиослоод өөрсдөө мөнгө идэх эрхийг хулгайгаар авч яахгүй юу гэдгийг л цэц хянах ёстой болохоос биш, бидэнтэй зөөрээд найраад ийм балаа юм хийж болохгүй гэдгийг л энэ дээр 66-гийн 2 дээр заасан байна. Нүдний булаал болж энэ да бид ч та. Монголын ард түмэн уншина уу, бүгдийг мэдж байгаа. 2 дугаар Жон Лок энэ хэлсэн үгийг л түрүүн хэд хэд автаад ахшиг байна. Үндсэн хууль бол ард түмний нийт гэрээ. Үнэн, ард түмний гэрээ. Энэ 9 хүн энд халдах ёсгүй шүү дээ. Би бол эрдэнчүүдийн 100 мянган эрдэнчүүдийн төлөөл. Тэр 9 хүн бол найрааны бүтээл. Хэд улс төрчдийн хоорондын хамтсан дотроо найрсан найрааны бүтээл. Тэдний бүх эрх мэдлээ ингэж өгнө гэдэг бол улсын хурал одоо тарах цаг нь болсон. Монгол ардын нам нүдний булаа болдгоо хамаа алга. 3 дугаарт миний хэлэх санаа. Одоо бол ард иргэд үндсэн хуулийнхаа энэ зүйл заалт, энэ чадах, энийг хамгаалах хэрэгтэй болсон. Би өнөөдөр тэр хууль эрхцүүний бид ямар аимшигтай алдаа хийдсэн, улсын хурал өнөөдөр дүмбийгээр бүгдөө сайд царайлах гээд ингээд сууж байгаа энэ тэнэг байдлыг өнөөдөр маш олон хуульчид бол одоо яаж ялгаар нь тайлбарсан. Би тэрийг давтамааргүй. Ёс зүйн хувьд бид өнөөдөр энэ аюултай асуудлыг таслан зохицох цаг болсон. Монголын ард түмэнд хандах гарцал үүссэн. Нөгөө тунгалаг тамир дээр гардаг шүү дээ. Гэхдээ энэ хэдэн адсахнаас болж одоо энэ хүн алах нэ гэдэг шүү. Энийг сайдын суудлаас болж одоо энэ үндсэн хууль, ёс дэг журам тэр ард түмнээ дээдэлдэг бүр хүн алах нэ. За. Сайн хөгөн аваад гэж шүүх хэллээ.